did you did you get бүхний гоц шиг но бүхдээ засаа мэдсэно та бүхэндээ шинэ өглөөний мэндийг хүргэе та бүхэн маань сайхан амрцгаасан уу бүгдэр хамтдаа энэ өглөө эдсний үгийг хүлэн авцгаая тэгээд энэ 7 оног бүгдэр матаномын 1 дугаар бүлгээс хүлэн авч байгаа өнөөдрийг бидэнд өгч байгаа хэсэг бол матаномын 2 дугаар бүлг рүү ороод 2-ын 1-эс 12 дугаар штал байна. За би эндээс уншиж өгье. Херод хоаны өдрүүдэд Юудийн Бэтлехем хотноо Есүсийг төрсний дараа дөрөн зүгээс мэрэгд Ерөсөлд имд хурж ирээд саяхан мөндөлсөн Юудичүүдийн хаан хаан байна. Бид зүүн тед төвний одыг хараад түнд мөрөгхөр ирлээ гэж. Херод хаан болон Ерөсөлд имд ояар үнийг сонсоод төгшөж гин. Бүх ахлах тахилч болон ард улны дондох хуулийн багш нарыг цуглуулад Христ хаан төрөх ёстойг тэрлээ авлжээ. Тэд түнд Юудийн Бэтлехемд Учир нь иш үзүлэгчдийн бичснээр Юда нутгийн битлэхэмэ Юдагийн дээдсийн дунд чи огтхонч торт бус ард төммийн болох Израилыг хариулах өдрөгч чамаас гарах болно гэсэн гэж хариулв. Херуд мөргөдгий нууцаар дуудаж од үзэгдсэн цагийг теднес лавлан асуужээ. Тэр теднийг битлэхэмрөө явуулж яв юав, тэр хүүхдийг сайтэрха олмогцоо надад мэддэх түн би бас очиж түүнд мөргөн гэлэ. Тед хааны айл дүрэг сонсоод замдаа гарав үзэгтүн. Тэгтэл зүүн төд тэдний гарсан од өмнө нь явсаар хүүхдийн байсан газар хүрээд тогтчихэ. Тэд одыг хараад үлэмж баяр хөөрээр бэлхав. Тэгэд грт орж их Мариягийнхаа хамт би хүүхдийг хараад сөгдөн, түүнд мөргөж Эрдэнэсийн хайрцага нээгээд алт гугл мириж бэлэг болгон өргөв. Хэрэв дээр буцаж бүр очиж зүудэнд нь бурхан анхааруулсанд тэд өөр замаар нутхийн зүг одлоо. Аман. За энэ түүхийг бид нэхвчлэн Крисмас баярар бид сонсдог тийм энэ түүх бол Эзэн Иесус Христосийг мэндэлсэн түүх учраас Крисмас баярар мэндэлтний баярар бид нэлөө энэ түүхийг олоод сонсч байна Тэгэхээр энэ хэсгээс өнөөдөр бид нөт өдөр тотомд бас бидэнд хамаатай тэр үгийг хүлээж авахыг хүсэж байна Тэгэад хэрвээ энэ хэсгээс харах юм бол 6 дугаар одоо ишлээс харах юм бол Эзэн Есүс Христ Израилийн месая хаан төрөх учиртайг бичвэр аль хийдин бичээд үлдээсэн байсныг олж харж байна тийм Эзэн Есүс Христийн төрөлтийн тухай маш олон иш иш үйллэлүүд хуучин гэрэний тур шуучин гэрэний цаг үеийн турш өгөгдсөн Тэгээ энэ нь Эзэн Есүс Христийг яг тухайн цаг үедээ төрнө гэж тийм одоо хэдэн зуун жилийн өмнө төрнө гэж хэлж төр бичвэрөд өгөгдөж исэн одоо яг энэ одоо эзэн Иес Христиийг мэдлж байгаа энэ цаг үед бийлэл олж байгаа. Тэгээ энэ хоёрын хоорондох хугацаанд мэдээж олон зүйл болсон, олон түүх болсон. Энэ түүхийн турш амьдрч исэн хүмүүс тэр өмнө нь иш үзүүлэгдсэн. Тэр иш үзүүлгийг те бичврийг харахтаа энэ яагаад эзэн ирэхгүй байна тиймээс яагаад ирэхгүй байна гэж харахаас илүүтэйгээр ирнэ гэсэн итгэл найдвараар үргэлж хүлээдэг байсан гэдгийг бид нар бас мэднэ библийг харах юм бол. Өгөр бие үлмөр энэ кэр Өнөөдөр та бидэнд чигсэн өгдөж байгаа бичвэр Библил одоо энэ Бурхны үг маань гарцаагүй бийлээ болно гэдэгт бид нэтгэж амьдрал амьдрацгаая гэж уриалмаар. Өөрөөр хэлбэл эзэн Есүс Христийг мэдлэх тэр юр бусын тэ гайхамшиг шиг төрх төрөлтик хүртэл иш үзүүлж хэдэн зуун жилийн өмнө хэдэн олон хүм, хүм, хүмүүсээр бичигдсэн тэр бичвэр бийлээ болсон лугаа эдэл өнөөдөр бидэнд өгөгдсөн энэ бичвэр энэ тэ одоо бихээр бичигдээ цаасан дээр бичигдсэн энэ үгс бидний амьдралд ч гэсэн билээ олох ёстой энэ гарцаагүй ягаад гэвэл бурхны үг учраас тэр магадгүй энэ бид нарт цаг хугацааг бид нарт зөвшөөрч болсон тийм одоо өөрөөр хэлбэл бурхан бид нарт өөрийнхөөгээр дамжуулж айлдахта тэр нүд өрмхийн зуур эсвэл ингээд тийм ингээд гараа өрмхийн зуур бэлэн гэсэн утгаар ерөөс бид нар хүлээн авах учир гоо тэрнээ тодорхой цаг хугацааны дараа тодорхой цаг хугацаа шаардсан на шаард шаарддаг боломжтой гэдгийг бид нар ийм сарч болж байна. Гэвтийхэн үнэн нь юу вэ гэхээр бичвэр гарцаагүй бийлэн. Та бидэнд өгөгдөж байгаа эдсний үг бидний амьдралд гарцаагүй бийлээ болно. Тэгэхээр бичвэрийг бүдээрэ хүлээж авцгаая. Бичвэрт бичгдсэн тэ бидэнд өгөгдөж байгаа тэр үгс. Үнэн гэдгийг бид нөгөө бүдээрэ хүлэн авч бичвэрийг үл тоомсорлохгүй байцгаая. Бичвэр дээр бичгдсэн зүйлийг тэ хүлээж авахдаа аа итгэв хэв ч энэ ч Яг миний амьдрал тохирохгүй штэ гэж бодохгүй байцгаая. Аа энэ ч яг тахтай амьдрал дээр ийм байхгүй штэ гэж бас эргэлзэхгүй байцгаая. Үл тоомсорлохгүй байцгаая. Аа энэ ч биднээрт биш еврейчүүдэд л бийцэн штэ гэж бас өөрөөсөө түлхэжтэй хамаарлаггүй мэт хандахгүй байцгаая. Энэ бол бурхны үг. Бурхны үг гэдэг нь төгс учраас бүх хүн төрлөختөнд бүх цаг хугацаанд адил хүч чадалтай, адилхан эрх мэдэлтэй. Бас адилхан энэ үг биелэлэ болох чадвартай. Тийм учраас бурхны үгийг бүгдээрээ хүлээн хүлээн төвшөөрцгөөе хүлээн авцгаая өөрсдийнхөө амьдрал дээр. Юу оро таны амьдралд хийлэгдэж байгаа эдсний үг байгаа бол энэ бичвэрээр дамжууж хийлэгдэж байгаа бичвэрээр дамжууж сануулж байгаа. Тэр үгс бог ол та хүлээж яваарай. Тэр үгс таны амьдралд гарцаагүй бийлэх бол. Барааг бүгдээрээ энэ хэсгээр дамжуулаад аа бурхан бидний амьдралд бодитогоор оролцдог бурхан гэдгийг бас дахин санд дахин аа бурхныхаа тэр гайхалтай нүмэр нүөлхийг бүлийн звшөөртч амьдртацгай. Тэгэхээр бид нар Христэд итгэсэн өтэкс... итгсэнгээд нэг өдөр итгэсэнгээд итгэлээ тунхаглачаа тэрнээс хойш бид нар зүгээр өөртөө бий таагаад амьдэрчдэг юм хэнгэс биш. Тэр цагаас хойш эзэн бидний амьдралд маш ойлгомжтойгоор тодорхойгоор оролцож зэрсээр баг. Эцэг Есүс Христийг төрж байгаа энэ үйл явцд ч гэсэн тий Бурхан зүгээр орхичоогүй. Бурхан за энэ бол миний хуу учраас энэ бол Бурхны хүү Месаяа ухраас одоо энэ тэгэл одоо төрцөн бол болоо. Хүн болоод мөндөлцөн бол болоо. Тэгэл тэрнээс хойш бүх өдрүүд нь тэр бүх зам мөрөд нь одоо тэгэл одоо гардан тэгэл одоо зүгээр шулуунхан сайхан явна гэж бурхан хандааг. Харин тэр тусмаа бурхан хүн болж мөндэлсэн учраас бурхан яг хүүгийнхээ амьдралд гар бий оролцож эхэлчихэв. Тэгэр бидний амьдралч гсэн бурхан гар бий оролцохыг хүсдэг тэр бурхан. Таны амьдралд бидний <гай> амьдралд бурхан биднийг орхихгүйгээр бидэнтэй хамт байхыг хүсэж байгаа. Магдгүй та өнөөдөр те ээ бурхан хаан байна. Яг ийм үед бурхан хаан уу нэ дүрэ, тэ, э, гэж бодож байгаа бол бурхан таны ханджид бая. Таарын бурхан таний амьдралд оролцохыг та зөвшөөрөөр хөлийн зөвшөөрөөр бурханаас гуугаа. Хэрвээ та бурхан бурхан таний амьдралд оролцохгүй байгаад бид таньтай хамтрахгүй байгаад таныг харч чадахгүй байгаа юм. Тин мэдрэмж авч байгаа бол эхлээд та өөрөө бурханыг амьдралтаа оруулах чадчих юм уу гэдгээ та өөрөөсөө асууж үзээрэй гэж хэлмээр. Тэгэд энэ мөргөдийг мөргөдтэй адил тийм мөргөд өчөөд эзэн эзэн Есүс Христэд мөргөж түнд тий алт гугл мэрийг бэлэг болгож өгч байгаа лугаа адил бурхан бидэнтэй ажиллах та хүмүүсээр хамжууж ажилдаг. Бурхан онцгой тохиолдолт биднтэй шууд тий одоо ер бусын арга замаар бурхан өөрийн сүнсээр эсвэл өөрийн орчхойгаар тий өөрийн төр сүнслэг оронзаагаар биднтэй харилцдаг онцгой. Гэхдээ бүх үнте бүх цаг үед яг адилхан тийж харилцдаг. Энэ бол онцгой тохиолдол. Төөхийн одоо дэлхийн төөхийн хүн төрөлхтний төөхийн турш харах юм бол маш онцгой одоо үеидэд тийм тохиолдол болсон болж идэг. Бидний амьдлэгсэн болдог тийм үе. Гэхдээ данга биш. Ихэнхдээ бурхан биднэр биднтэй харилцахтаа биднийг халамжлахтаа хүмүүсээр дамжуулж халамжлагддаг. Есүс Христ Бурхны хүү юм бол заавал ягаад тэр хаа ол энэ тэр гурван мэрэгт тэнцээ Есүс төр очиж мөргөх шаардлагатай вэ? Ягаад тэр хаа байсан хоолд өөрийнх өр, нь нутгийн нутдаг байхгүй үндсэнд нь нотгэн, нотгэн, ч биш тэр хүмүүс эзэн Есүс төр очиж тэр тэг алт тэ, Google мэриг одоо өрөвл байрц болгож өрөх ёстой байсан. Ягаад Бурхны арга зам, Бурхны хүнтэйгэ ажиллах тэг өөрийнх тэ, нь хүмүүстэйгэ ажил харга зам бол хэн байдаг гэдгийг гэд гэд, энэ чаас бас бид нар гарч байна. Тэр таны амьдралд оролцсож байгаа бурхны танд тий хариуцэлж өгсөн сантай хамт байлахаар өгсөн тэдгэр хүмүүс байгавал тэр хүмүүст тэгээ та хамтарч чаддаг нэг юм байгаарэ хамт байхыг хүсээрээ тэр хүмүүсийн бас халамж нүмер нөлгийг авч чаддаг нэг юм байгаарэ бурхан л байхад болно өөр хүн надад хэрэггүй бусад хүмүүст надад хэрэггүй гэж та бүтхий пардам загнараа бурхан тэтгэлд явж байхад бурхан намыг харж чаднаа а бусад хүмүүст надд туслах чадахгүй гэж та өөрийгөө дэндүү битгэ доош нэгэрээ. Бурхан дэндүү сайн ухраас, Бурхан дэндүү төгс ухраас түүний хайр энгэрл өршөөлт нэг үзэл бидэнд. Үнэхээр хангалттай. Үнэн. Гэхдээ энэ хоруудлэхэд бид нэр амьдчихтай. Бид н хизээч ямар ч цагт ганцаар амьдчих чадахгүй. Бид н өргөлч хүмүүстэй хамт амьдүрнэ. Бид өргөлч хүмүүстэй харилцаанд орно. Энэ арга замыг Бурхан ашиглж биднийг халамжилж, биднийг анхаард юм а. Аминь гэвь би та бүхэнд өнөөдрийн нэгсгэр дамжуулаад бүгдэрэг бурхны бидэнд өгч байгаа бурхны үгээр дамжуулж бидэнд өгч байгаа үгийг үл заошодгүй нэг юм байна. Тэр бидний амьдралд гарцаагүй билээ олон хэрэгт итэгэж суръя. Итэгэцэх нь улам мэлий итэгэцгээ. Хоёрдоогоор бурхан бидний амьдралд бодитогоор орцлог бурхан. Тэр бидний зөвөр орхиждэггүй те. Тэр бидний за зачаа өөрөө уучрал гэж орхиждэг бурхан биш бидний амьдралд бодитогоор орцлог. Ингиж орццохто тэр бидний амьдралд хүмүүсээр дамжуулж орццдаг. Хүмүүсээр дамжуулж бидэнийг халамжилдаг эцтэй юуны төлөв ихэр яг энэ ихсгэр харах юм бол төсөктөө нөгөө гурм мэрэгт чин херад энэ заасан тийм төр муу санаатай херад төр очхосоо илүүтэйгэр бурхны сануулснаар херад төр очхоггүйгэр явчих таа адилхан тэдгээр хүмүүс эцтэй үнэн дээр бол бидний сайн сайхны төлөө бидний муу муухаас бузар муухаас хамгаалахаын төлөө бурхнаар ашиглагдаж байгаа тэр хүмүүс юм аа тийм ээ тэгээ бүгд өөрөө хамтдаа залбирцгаая энэ өглөө эдгэн та бүхэн дөөрөгөө үгий хилсэн гэдэгт найдаж байна. Эхээ циментэн дээр байрллаа. Тэгээд өнөөдөр юугаар дамжиж та бидний зүрх сэтгэлд өөр их моторыг үргэх болтугай. Бидний зүрхэнд бас өөр их үнэнийг бас илчилж өгөрөө гэж танзагоч. Энэ өдөр та бидэнтэй хамт байж өнөөдөр бид нэр дамжуулж та өөрхөн нэрийг алтварчлуулаарэ. Тэгээд бидний дээр, бидний амьдрал дээр эзэн та өөрхөн хүслийг гүйцэлт үзэх болтугай. Эзэн Есүсийн нэрээр гун залбирлаа. Аамидү. Бидний хэ